か言ってる感じは。Тэгээд соёл амлын түүх шээ. Дахиад уу? Тэ. Дахиад нь соёл амлын түүх дээр лээ. Заадаа ч таа. Муу юм байна. Тэр төрдөг байш ингээд баах энэ тийм баац юм баг. Йоо, шинэ гадаад явуулдаг юм шиг тавьчихлаа. Болгоны доор CUGS ботикийн зэлд хамрагдвал 3% байна гэдэг дагуу ирсэн. За бүгдээ сайн дурсан уу? За өнөөдрийн блогоор дарханд амьдрах боломжтой юу? Энэ талаар бүгдээ амттай судалцгаая. Хойд тэр хань юу? Сог явж штэ чи гоё ингэж юм ярина штэ. За ингэж Улаанбаатараас бид нар хэдэн цагийн гэдэг бол 11 өнгөрөө болсон. За одоогийн байдлаар төвчрсэн гарах гад хаас нэгдүгээр хороолын болж байна. Догтоос төвчрсэн байна. За дахин руу зам хэр байна. Ямар хөө байгаа гэдэг нь бас сонирхолтой. Мөн даханд очоод амьдрах боломж үнэхээр байна уу? Орон сууцны яд юм бэ? Ажлын байр нь яд юм бэ? Энэ талаар та бүхэн дэлгэрэнгүй танилцуулж байна. Нью-Йоркын толгой шүү дээ бүгд. Манай дахны юу вэ? Дахны хотын Нью-Йорк толгой буюу зайсан толгой гэх юм байна. Гэт газар ирсэн байна. Эндээс Улаанбаатар бишээ дахны тэр чигээрээ харагдана гэсэн үг. Маш сайн харагдана. Яг одоо дроны дүрс та бүхэн харж байгаа байх. Дроны дүрсээр та бүхэнд танилцуулахад энэ уулдаас урд харагдж байгаа хэсэг бол хуучин хороолол мөн за тэрийг одоо хэдгээр хороолол гэж юм бэ? Сүүл баригдсан бахан хороолол байна. За шинэ хороолол харагдж байна. Тухайн үед Монголд цор ганц байсан 16 давхар барилга харагдж байна. За тэгээ шинэ хороололоос цаашаа хүмүүс асуудаг нэг хороолол бол хэтэ гэдэг хороолол байна. За ийшээ баруун тийш харах юм бол хабитат за одоо нэг зүслэн лагер маягийн хэсэг байна. За тэгээ бүр батлан гэдэг нэр шиг. Сонирхолтой нэр таарсан газар. За яг энэ толгоогоос дахиад ертөнцийн зүгээр чанх урагшаа харах юм бол дархны дулааны цахилгаан станц, төмөрлөгийн үйлдвэр, дархны хий үйлдвэр гэсэн үйлдвэрийн арьян. Улаанбаатарт үйлдвэрийн арьян гэдэг хэсэг байдаг бол яг тэрнтэй адилхан үйлдвэрийн арьяны хэсэг ертөнцийн зүгээр яг энэ урд таа харагдаж байна. За дархныг дээрээс нь толтгох юм бол бид ингэж харж байна. Тэр тэнд цаана харагдаж байгаа хэсэг бол за одоо долоон буудлаас хойшх гэдэг шиг долоон буудлын хэсэг авийн хороолол хотлууд харагдсан. Одоо дахныхан бол Dream гэдэг нэрээр нь хандшгүй. За бас тосгон гэж нэрлэдэг байна. За одоо бүгдээрээ тоон удахгүй доошоо буугаад хуучин хороолол гэж ямар хороолол вэ? Шинэ хороолол гэж ямар хороолол вэ? Хамтаа сонирхсоо. За үлдээ энд одоо удахгүй баг Sky Resort шиг юм цаний баз баригдах байх гэж хүлээлттэй байна. Яа тэгэхээр өвөл болохоор энэ уул болон энэ хэдэн уулын оройгоос чаргатай хүүхдүүд маш их гулгадаг юм аа. Тэгэхээр магадгүй энэ бол сайхан цанын бас болох боломжтой.
Ой, хоёроо. Хэр. Оо, яа на юу болоод. Өтгөх. Бас ийм амтрал байна уу? Сата хаана яв? За энэ скихой танилцуулъя. Үйлчлэхэн төв гэж л нэрлэдэг ч тийм. Өөр. За сансар. Сансрын тэндүүдийг үүсгэн төвтэй. Яг адилхан. Социализмын үед баригдсан үйлчлэхэн гэсэн үг. За энэ сүүлийн үед үйлчлэхний байгууллагууд шинээр төрөн орж ирсэн гэсэн үг. За бүгд тэ энд хамгийн сүүлд нэгдсэн нэг газар харъя. За дахны жүр үрийн дөрөвдөх салбар. Саяхан Самхан хэвэл хоёр. Гэр орсон юм байна. За хотын конвенс сторы бүх үйлчилгээ ер нь бол дахин бэш үсэж байна, GS ч байна. За яг адилхан байна уу харъя. Оо, чүр мангар том. Гай том салбар байна. Бурза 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 бурза. Ал тал тал тал. Яг гоц. За тэмэд мотор ал цэцэрлэг төрөл юм да. Дахны 50 жилийн ойд 60 байсан. Цэцэрлэг төрөл юм да. За 100 бол энд хамгийн гоё юм гэдэг л да. Усаа хараглуур гарч ирнэ. За тэр хөгжим хөгжим яваа. Энэгээр хөдөлтаанууд гарна. Оройдоо бол Чингис хэрэгцэн шоуд тоглолтууд бол энд бол даа дараалан олон дахин болно гэж. Тэр цатаа талбай хэрэгтэй. Дахиад уу? Тий. Дахиад нэг соёл амралтын төв дээр хэллээ. Шинжлэгдсэн гэдэг шиг. Бүгдийн парк. Бүгдийн парк. За, дахны шинэ засаг даргын хийсэн чухал ажлуудыг хэрэгжүүлжээ. 3 гэрцэн 3 үсгсэн үгийн зарилт. Заадаж та муу юм байна. Яг эсрэг 5 сагсан үгийн хитэн талбай юм бэ? 1 2 4 яг 4 үндсэнд хамт 6 том талбай шүү дээ. Йоо, найс. Бүгдийн паркэд ийм олон талбай анх удаа л гэж. За, ингээд яг стандарт талбай ах шүү. 5-5. За, энд ингээд 2 баг явсан 5-5 гэж. Тэгээ шал нь өөрөө бүр яг юм зориулт ирсэн баг. Орно гэж та шалаа гомхгүй. Тэр ч болоо юу гэсэн юм бэ? Хөөе, энэ ч гол нь үнгүү те. Тэ хайр. Үнгүү шүү дээ. Орч маш тоглох. Ямар ч үнгүү. Үнгүү те. Наа хүүхэд багт шүү дээ те. Нөгөө хит хараалтууд нэг ганц сагсны талбар заалтай шийдтэй. Тэнгүү тэн тэр чинь ингээ хүмүүс ингээ тоглолоо. Ганц бөмбөгтөө хөтөл нэдэв хөц цоглолоо гэж тоглож байгаа. Ах нар үржсэн. Яг ингэ. Хайдо, ахлаа хасчих.
нэг юм ашиглаж байна. Тэр үл байлаа шүү дээ. Одоо бүгдөө тоглохгүй ядаргаад хурж байна. Алуу дахиад шидчих. Яг л тийм процесс байдаг байсан юм ба. Бадааш их сайхан болж дээ. Парк доторх богоон багзаал. Намаа хүүхэд байхд ийм байгаагүй. Юу ч яддаг байсан. Хов хов юм байсан. Хүүхэд байхд ийм хийчихгүй нус ороо одоо. За ингээд хүндэн сууж үзнэ. За яг одоо энэ зогсож байгаа хэсэг бол богоон багзаалын өртөөний хэсэг юм шиг байна. За бидний хүүхэд байхд чаавас та энд нэг 12 жилийн хөшөө шиг юм байсан. Тэг өөр юу ч байгаагүй. Энэ насыг харагч марагч. За нэг хідэн нэг тоглоомч юм уу та юу ч гэсэн. Ичггүй бол би зургийг гараад ирж болно шүү. Ичггүй бол энэ чинь төрдөг байш ингээд баахан энэ тийм баацсан тийм баг. Амт үнхэд хүн өгдөг байсан газар. Тэр чинь одоо баг 90 донд л тоо. За тэнд ингээд богооныхоо юм бол явган хүн гарцмарц байгаа. За энэ л тус. Тоглоом хийсэн юм. За тийш ингээд асаар дээрээс ундаг усан. Энэ нэрэ үнхээр гоё. За энэ map нь ад жаргал бол таны гэр бүл. А бурхан төд өртөө гэдэг манд бурхантын хөндө гэдэг газар тахын манд байрлал бол ингэж нэрсэн баа гэж бодож байна. За ингээд залуу гэр бүлүүдэд хамгийн ээлтэй парк болсон гэж өөртөө бодож байна. Ерөөсөө танилцуулга нөхөр боллоо. Чингнээс гэж. Воо. Оо, баган. Йоо. Өшөнд гадаад яваад байгаа шиг тавчил. Үй яган дуяач. Буцаад хийгээрэй. За 90 онд миний мэдхээр байсан юм маань одоо ингэж сүг болоод үлдсэн байна. Юу байсан бэ таада? Савлуур байсан ингэж. Дөрөн савлуур. Төмөр тийм. Тухайн үед л одоо энэ тоглоом нь л байсан та чамс. You look
За тэгэл байр болгоны доор л CUGS байт юм шүү дээ. Модерн намаас шүү дээ. За дахин нэг дэх хөлийн олонч болж байна. Хоёр гурван салбар юм чи одоо. Хөж хөж болцсон ганц салбар гэдэг шиг. За үндэсний сайхан хавтар. Мэн мэтгээ. Сайхан байлаа уу. Динчэт зөгч зөгч идэв байлаа. 6 сар үлдв. Хин 6 сар хийсэн. Аав нөө. Би юу ч хийсэн бий. Аав нөө сэлээр тэр тайцсан дээр хөгжим төгөлдөг байлаа. Хөгжим төгөлдөг байлаа. Тэгээ ер нь бол айгүй надад бол амар стандарт сайн мэддэг юм шиг мэддэг шүү дээ. Алтаа галтхан бол айгүй цөөрхөн байдаг. Намацтай. Тэ, намац ер нь бүх намац нь стандартын дагуу гэх юм. Тэгэл 2-7 хоногт нэг удаа цэвэрлэгээ хийдэг байсан юм миний. Аа. Нүх мөх үзсэн чинь ууса таасан тахнах юм шиг тий. Тэ шүү би ууг. Ууг гарлан тахан төрж өссөн. Тэгээ дахинч чинь төрж өссөн шүү дээ. Одоо тэгээ дулан бүтэл учраас 9 жил их болж байна даа. За 9 жилийн дараа ирсэн чи ямар вэ? Гэхдээ тэг жил бол бас эртгэлтэй. Гэтэ одоо аюугүй ер нь өөрчлөгдсөн юм шүү дээ. Гоё болсон. Ер нь амьдрахад аюугүй таатай болж хэлсэн байх гэх юм уу? Хүүхдүүд мөхтүүд төртл аюугүй шүлэт цаг аюу дэчгүй өнгөрөхгүй. Санагдлаа шүү дээ. Ягаад ч юм. Зүгээр л хүүхдүүдийн тэр сони тахан тавийн тэр юун дээр гэхэд менежтэй юм хөлд оруулагч гэдэг шүү дээ. Тийм төг хөвч явж байгаа юм хөөхөн. Тэр нэм хөөхөс хэлсэн байдаг. Тийм хөвч явжсэн. Тэр нөгөө хөлд оруулагч тэрийн дотор ингээд амар хөөхөн ингээд дураараа явж байгаа хөөхөн. Тэр нэг юм чи аюу гой сүнэн. Тэр дахин залуучдын хот гэж яг үнэ. За дахиад нэг өөр асуулт. Аа. Дахинд ч нөгөө нэг байр маяг авахд ипотекийн хэдэн үеийн яан яан гэдэг бас ямар боломжууд байгаа гэж байна. Судалж үзсэн юм аа. Уул нь бол нөх хөдөө орнтгөрөөр шилжээд эсвэл хөдөө орнтгтээ анх удаа байр авч байгаа юм уу эсвэл иргэн болгонд нэг удаа олгох юм уу мэдэхгүй ямар ч ипотекийн зээлд хамрагдвал 3% байна гэдэг дагуу ирсэн. Ирээ судалж үзсэн. Тэгтэл би банкны ажилтнаас сонсохдоо эхний 3 жил гэсэн юу гэлээ. Эхний 3 жил 3% яв. Юм уу та үлдэгдэл жилд нь 6% гэж би ойлгосон. Гэхдээ бүр л төвчлөвлөж асууж тодорхойхгүй. Би одоо өнгөрсөн жил болохоор нэг сайн санахгүй. Ямар ч сан 3%-аар эхлэн гэхдээ яванда буцаагаад 6% руу шилжчихэл юм. Тийм хөцөлтэй юм байли гэж ойлгосон шүү. Аа, дахин ч нэг шинээр ашиглалт орж байгаа байрны метр квадрат юм хэдтэй байлаа өнгөрсөн жил. Өнгөрсөн жил судлахад 2.5-аас 3 байсан баха. Миний санд байгаа. Парк таун ойлцоо тий. Тийм, парк таун маань ойлцоо. Одоо хүүхдийн парк яг урд байгаа. Парк таун нутхын болон бусад тотхно. Тийм, 2.5-аас 3-ын ойлцоо байсан. Тийм. Гэхдээ одоо бол яг хэд болсон юм бэ? Одоо бас нэмсэн баха. Цогцоллын үнэ зааж байгаа шиг өнөд төсчихсэн. Гэхдээ бас нэг яг парк тавны замынхаа нөгөөдөлд нь баригдаж байгаа. Барилга бол нэлээд өндөр байсан шүү. А тэр уусаад. Тэр бүр гарах. Би тэгтээ тэр 7 сая мэж гэж. Тийм байхгүй. Ахгүй гэж бодож байгаа.